Welcome to 40,000 Daily Show. За тэгээд энэ 7 хоногийн манай 9 дахь дугаар ийхүү эхэлж байна. Өнгөрсөн 7 хоногт Улаанбаатар хот, Монгол улсад маш олон асуудлууд боллоо. За өнгөрсөн 7 хоногийн хамгийн халуухан сэдэв бол дэд сайдуудтай холбогдлолтой асуудал байгаа. За энэ дээр бол үнэхээр маш том асуудал болж улс орноороо хилэлцэж бөөн дургуйцэл, бөөн шүүмжил болж байна. Тэгээ яахын аргагүй сая өнгөрсөн 7 хоногт Зандаа шатар ерөнхий сайд 15 дэд сайдуудыг томилохоор болсон. За тэгээ хүмүүс ер нь яг уурлаад байгаа гол асуудал нь төсөв 2.3 их найдаар тасарсан. Гадаа бензин байхгүй. Нийт иргэдийнх нь олж байгаа орлогоосоо 45-аас 50%-ийг нь татварт ингээ өгөөд байхад улс мөнгөгүй бензингүй энэ их зовлонтой байж ихт юунд 15 дэд сайд авч ингэж нэмэлт зардал гаргана вэ? Улс чинь бүсээ чангалаа гэдсэн Манусын баахан бүсийг чангалуулчаад өөртөө ингээд тансаглаад гарч ингэж ууралгүй байх хэвтэй. Тэгээд энэ асуудал дээр ардсан нам Зандаа шатар дарагт орж уулзжээ. Бичлэг үзцгээе. Заасан байна. Заасан байна. Биелүүлэхгүй бол засгийн газрыг огцруулах асуудлыг өндөр тавих болно гэсэн ийм шаардлагыг хөлгийн шийдвэр орлуулж олохын шийдвэрээр гарсныг бас тань. Дэд сайдын асуудал гэдэг нь дайран дээр давсан юмс нь ер нь ийм бодлого хандлагын асуудал энэ дээр гарч байна. Үнэхээр бас бодлого буруу тийш явж байна гэдэг ийм байр суурь бас арчсан нам болоод арчсан намын бүлэг дээр зөнхлөн гарч ирснийг бас танд нэмж бас хэлье. За ямар ч тач сөрөг хүчин ардсан нам ажиллаа хийж за дэд сайд томилсон энэ хүн асуудал дээр Зандаа шатрын засгийн газарт хариуцлага тооцоож огцруулах гэдэг заалтад хүрж байгаа юм байна. За тэгээд ерөнхийдөө бол Арслан намын дарга цогт гэрлийн альбан бланк дээр гарын үсэг зурж засгийн газрыг огцруулахаар ер нь болж байгаа юм байна. Ер нь хугацаа нь ер нь болцсон доо тий. Бараг гогн огцорсон засгийн газар өстэй. За энэ хүү сэдвтэй хамааралтай Орсын хурлын гишүүн Баатар хүн юу гэж ярьсныг сонсцгоё. Би өөрөө сайд дээр ажиллаж байсан. Тийм учраас дэд сайдын бол шаардлага байхгүй. 3.5 сая хүнтэй улсад энэ засаглалын бүтцийг илүү оновчтой цөөхөн болох хэрэгтэй. Баатар хүү гишүүний ярьж байгаагаар бол ерөөхдөө бол улсын манай улс хэтэрхий данхар байна. Энийг шийдэх хэрэгтэй. Та бүхэн сонссон бол тэ Аргентин улс 46 сая хүнтэй байж 9 сайттай. Финланд бас 5 сая хүнтэй мөртлөө ердөө 15хан сайттай байдаг. Тэгээ ажил нь болдог, улс орн хөгждөг. Гэтэл манайх 3.5 сая хүнтэй байж нийтдээ 35 сайттай гэрч. Шал дими дарганаар маш их байна. Тэгээд эдгээр чи өрөө бэлтэн эдрийн зардал гадаа дотоод явах томилол нэмээ цалингийн зардал бодвол дахиад туслах аавна гэд энэ асуудлуудаа ер нь болооч. Та нарын арга зүйтэйхэн амьдрал гадаа болж байгаа амьдралыг нь харж гин үү? Үнэхээр цаг болоогүй олоогүй сонин шийдвэрүүд гарах юм а тий. За тэгээд соёлын дэд сайдад томилогдсон ажлаа аваад томилогдож байгаа залуугийн бичлэгийг хамтдаа үзцгээе. Be a fucking man. Show Улаанбаатар who you are. Би 38 настай. Та хэдтэй юм бэ? 50 хэд настай. Ахгүй. Буруу зүнсэн. Midlife fucking crisis руугаа орсон нэг гачин баг юм үстэй. Наа царайгаа хар. Би скутерийн компани ярих та. Би энэ скутер компаниас ямар ч ашиг, ямар ч тийм юу гэдэг нэг амьдралаа залах тийм надад бэдгүй. Би зүгээр л нэг for fun, hobby. Та бол миний хажууд бол зүгээр би үнэтэй. Би таны хажууд бол би засдаг хүн. Миний инээд хүрч байна. Яг бол та айд сандраад байна. Та тийм лаг юм бол. Тийм амар те юу гэдэг. If you're a fucking man. За бичлэгийг харахаар нэг өмнө нэг ямар продакшны хошин шогийн номер үлээ нэг тэг манаа нэг тэр багш маань энэ багш маань байна. Цагааны жимүүд багш маань байна гэдэг. Хөө чи хизээдээ юм их багштай болсон юм бэ гэсэн чи. Би зургатаар харж байгаад багштай боллоо гэдэг шиг энэ хүнээр үнэхээр л үнэн бол маш олон ажлуудыг хийж гүйцэтгэжсэн. Тэгээд бас дэлхийд дээр их танилуд байгаа. Монголын соёл спортын салбарыг аваа явах чадвартай байгаа гэд ярьсан байна. За тэгээд энэ хүний сонгуулийн үеэр хөгжсөн бичлэгийг бас хамтдаа үзье. Миний би одоо амьдралынхаа одоо 60% гадаадд амьдэрсэн. Тэгээд энэ одоо сурсан, харсан юм а те. Одоо зөндөө олон танилуд байна. Энэ бүх одоо танилуудаа ч гэсэн ашиглаж Монголд авчрах хэрэгтэй. Монголыг дэлхийдээ ойрхон байлгаж, дэлхийг Монголтой ойрхон байлгаж те ингээд
энэ бүх ажлууд дээр одоо чин сэтгэлээсээ тэгээ зөв шударга ажилламаар байна. Send me location гэдэг өнгөрсөн сонгуулиар энэхүү бичлэг нөхөр од болсон. За тэгээ манай хүн чинь нөгөө Улаанбаатар хотод хамгийн анхны скутерийг оруулж ирсэн компани хүү юм бэлээ. За тэгээд энэ үеэс одоо харилцаа хандлага соёл нь нэлээд өөртөнсөө суусан бэлгэвтэй олон нийтийн хэрэгсэл одоо бүр дэд сайд болсон та тэгээд бас сошиал медиагаа болгоомжтой хэрэглэхгүй бол нэг өглөө бас ажиллаа яриад лайвтад ороод ирэх үедээ. Тэгээ ер нь яг энэ дэд сайдын асуудал бол энэ яг одоо цаг үедээ бол үнэхээр оновчтой биш юм асуудал байгаа. Эмнэлгийн салбар дээр хүртэл энэ мэдээнд гарч байгаа шиг анхан шатын материалуудаа нийлүүлж чадахгүй 0-9 шингэн нэг удаагийн бэлий хүн өнтрээ нийлүүлж чадахгүй байгаа асуудлууд байгаа юм билээ төсвөнд тасарсан. За тэгээ хөдөө орон нутагт байгаа эмнэлэг болон энэ сургуулиуд чинь бензин төршгүй болоод хөлдөх гээд байгаа эрсдэл дууссан байгаа. Яг энэ үе цагт ийм шийдвэр гаргаж байгаа энэ засгийн газрыг ер нь огцруулсан дээр би өмнө хэлсэн угсаа огцорсон байсан энэ засгийн газар тэгээ бас огцруулах зүйлийг хангалттай хийж шиг боллоо. Одоо харж хүлээх юм юу нүлцэнгүү дээ тий. 40,000 дээлийн шоу үргэлжж байна. За дараагийн сэдв бол үнэхээр өнгөрсөн 7 хоног сошиал орчинд маш их асуудал гаргаад байгаа юм. Гэтэн бүжигчтэй холбогдолтой асуудал байна. За тэгээд очир өвөө гэхээр нэг бичлэг үздэг. Бид нэг газар унтж байгаа шүү дээ. Тэгээд ингээд саруулт үгс ингээд хамгийн зах дуунтаад ингээд энэ чинь ингээд 3 охин ингээд унтж байгаа байхгүй юу? За. Тэгээд би ингээд яг хажууд талд нь унтчихсан. Маргааш нь тэмцэнтэй бид нар маргааш нь үзүүлэлт өдөр нэг өдөржингөө бэлтгэл хийчихэд тэгээ амарч байгаа. Тэгээд тэр шүн ингээд энэ чинь хэвтэн байсан чинь ингээд намайг нөгөө тал руугаа ингээд флип хийж нөгөө тал руугаа гаргаад яг тийм юм болсон. Сүүлийн 24 цагийн хугацаанд явсан бүх яриа, бүх мэдэгдэл, бүх лайв, бүх зүйл тэр чигтээ 100% гүтгэлэг. 16 оны 7 сарын 10-нд яг түншгийн финал болсон юм аа. Тэгэхэд надад ингээд 7 сарын 10-ны орой ингэж хэлж байгаа байхгүй юу? Бид нар өнөөдөр ингээ амар уунаа. Тийм болохоор чи надад маргааш ирж бантаа хийж өгөөрэй гэж байгаа байхгүй юу? Тэгэд би тухайн үедээ зүгээр заа гэж хэлчихэд тэгээ орхицсон. Тэгээ тэрийг ердөөсөө ингээд жинхэнэ мэхэн гэж бодоагүй. Тэгээ тэр үед манайх сансарт идэв гэсэн. Тэгээд ингээл харайл байдсан чинь бачкахаас надад тийм чат ирсэн. Чи бантаа хийж өгнө гэсэн яасан бэ гэд. Тэгээ би тэр үед айгаад яана одоо ингээ намайг загнанда. Одоо би ингээл баг заалнаас хөөгдөнд ухааны юм гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээ би ингээ очиод комон угаасаа ямар ч бантан хизээч байгаагүй за. За Амина маш өгүүлүүлсэн байсан. Аминагийн бичлэгийг үзсэн, Төгөөгийн бичлэгийг үзсэн, Рубигийн бичлэгийг бас үзсэн. Энэ гурван бичлэг дундаас юу хүнэн хутлыг би одоо хэлэхээс сууж байна. Төгөө нэг ч үний юм ирсэнгүй. Руби бол Аминагийн бичлэг үнэн гэдэгт бол би нотлогоо олгоод энэ бичлэгийг эхлүүлж байна. Аминагийн Эрдэнэтэд болсон намайг оролцсон гэж хэлсэн бичлэгэн дээр Төгөө тийм юм ерөөсөө огт байхгүй. Аминаг бицээр агаад битэрийн дунд нэг тийм болохын үед болсон гэж үнэхээр жишимчгүй худлаа ярьсныг би чихээрээсээ сонслоо л доо. Бид нар ч хүртэл Эрдэнэтийн тэр Freedom тэмцээнд орж исэн. Гэхдээ бид бүгд өөр өөрөнд онж исэн. Үнэхээр ингээд 7 охин зэрэгцээ онцсон байж хаад хамгийн толд нь унтчихсан Аминаг Төгөө гэдэг хүн оролцсон. За мөн бүжгээ хайсан хамгийн том шалтгаан маань Амрын Бачка гэдэг хүн намайг оролдож байсан. Одоо энийг үгүйсгэж бол арайч тэгж худлаа хэлж чадахгүй байх гэж би бол бодож байна. Тухайн үед би тэд бөөндөө шинэ жил тэмдэглээд бүгд согтуу намайг өрөөнд унтж байхад шүн намайг оролдож байсан. Энэ бүгд үнэн шүү дээ. За та бүхэн бичлэгээ үзсэн байх. За товчлоод ярих юм бол тухайн үедээ байсан Амир продакшны бүжигчид ингээд хөдөө орон нутгаар аялан тоглолт болон юм бүжгийнхаа хөтөлбөрөөр ингэ явж байхдаа бага насны бүжигчтэй ингэж өсөг багт нь бэлгийн харилцаанд орсон гэдэг юм асуудал гараад тэгээ эдгээр хүмүүс ингээ өөр өөртөө кейсийг яриад ийм болж байгаа. За тэгээд яг хуу үнэн зөвийг нь бол тодорхойлоход бэрх юм тэгээд үнэн зөвийг нь хууль өчний байгууллагууд нь тодорхойлох байх. Гэхдээ эндээс нэг юм харах юм бол хин нэг ингээ шууд харлуулж бас болж байгаа. Тэгээ мэдээлэл нөгөө соргог байж яг хэн зөв яриад байгаа гэдгийг шүүх шийдсний дараа зөв бурууг нь гаргах хэрэгтэй. Тэгээ би одоо альнийх нь талч юу нь бол орхооргүй байгаа. Зүгээр хин нэгийг бас ингээ хохироодог кейсүүд олон усуд их байдаг гэсэн. Тэгээ дамаа нөгөө нэг юм дотны харилцааг нь асуудал чинь эмгтэй талдаа дамгаалдаг асуудлууд их байдаг гэсэн зэрэг яг хуу эндээс бид нар нийгэм ингээ харж болж байгаа. Үнэн бодлыг нь шүүх шийднэз. Юу гэхээр сэрэмжлүүлэх бас тий одоо бага насны охтууд янз бүрийн секс дугууланд явдаг бол өөрөөс чинь ах хүмүүс ингээ худлаа үнэг ярьж байгаа янз бүрийн асуудал дотны харилцаанд үүсгэж байгаа бол тухайн зэгт нь болж эсвэл ээж аавдаа хандаарэ гэж үсэж чинь за мөн эцэг эхчүүд иймэрхүү асуудалд орохгүй тулд бага насны охтуудаа оройн цагаар явуулахгүй байх. За сургалт
дамжаад харах үед нь аль болох чадaltaй бол боломж байдаг бол авах. Тэгээ багш нэртэй өдрөдсөн хяналтаа сайн сайжруулж авах бол өөрхийн жоохон охтууд ч юугаач мэдэхгүй учраас ингээд яг иймэрхүү атгах санаатай муу хүмүүстэй тохиолдох юм бол ийм аюултай зүйл болдог. Дараа нэг сэтгцэн эмгэг тусдаг эрэгтэй хүнийг хараад айж ичдэг болох гээд амар том сөрөг нөлөөтэй байдаг. Тэр энэхүү асуудал дээр бөөнөрөө сэрэмжлүүлэг болгож ер нь авч цаашаа ер нь явах хэрэгтэй шүү. Тэгээд дам охтуудтай сэрэмжтэй байгаараа энэ асуудал дээр нээлттэй ярилцаж эцэг эхчнтэйгээ хандж байгаарай гэж хүсэж байна. 40,000 дээлийн шоу үргэлжлэж байна. За тэгээд манай нэвтрүүлгийн болон болох хотын соёл болон дээрээ эхлээд нэг бичлэг үзцгээе. Лауд бичлэг хэлмээ яахгүй. Эд чи явах тахтай хөөе. Явах. Хаач ямар сонио хайшин би. Чи том тоглож ингээд хүн хүлээгч амаахгүй. Чи төв зам дээр хилээд байгаа. Хөө төв зам дээр тагилж болохгүй хаа. Чи яв хайлаа. Хайшин би. Явах. За саяны бичлэгээс дүгнээд үзгээд маш олон зүйлийг ингээд дүгнж болж байгаа. За нэгдүгээрт бид нэр хинэндээ харилцахдаа нэг үе бодоход бас шууд л ингээд хараа идэж өрөөгөө тахгүй бас их хүлээцтэй ханддаг байгаад болсон байна. За тэгээд нөгөө талаараа юу гэхээр үнэхээр энэ Улаанбаатарын төвчл үнэхээр амар байгаа. За энэ тэгээд асуудал нь хит их машин байгаа. За тэгээд зам талбай багаас хамааралтай. Мөн нэмээд жолооч бидний бас асуудал 20% нь байдаг гэсэн. Тэгээд яг энэ мэтчлэн замын нэгдүгээр игнэнд машинаа тавих. За дөрмөө зөрчих улаан ногоон гэрлээр буруу зүг гарах. За тэгээд буруу байрлалаас эргэх ямар ч зогсоолгүй хоёр игнэт цай замын нэгэн дээр машинаа тавих гээд эдгээр энэ буруу хандлагаас ч болж төвжил үүсэж байгаа шүү гайс. Тэгэхээр бүгдөө хин нэгнийгээ тавьсан одоо ийм шаардлагыг биелүүлэн за тэгээд Улаанбаатар хотынхаа замын хөдөлгөөний соёлтой оролцъё. 40,000-д дээлийн шоу. 40,000 дээлийн шоу үргэлжлэж байна. За тэгээд энэ шоу хийж ихснээс хойш сар гаруй боллоо. Тэгээд нэг л асуудал байнга их зарвал өнөөх л бензин достоо асуудал энэ 7 хоногт хүртэл байлаа. За тэгээд тухайн яамных нь нэг газрын дараах хишиг талаагийн ярьсан ярьцлагыг бүгд хамтдаа үздэг. За нэг нүгүүлэхэд энэ хомсдол ийм учиртай. Ер нь бол 7-8 сард Монгол улс өрд өмнө хэрэгжилж байгаагүй их хэмжээний бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн. Хөдөө орон нутгийн 100 жилийн ойнууд, бүсийн наадмууд. За энэ бүх бүтээгдэхүүнүүд маань ингээ Монгол улсын нөөцийг бууруулаад яг л бид сард тодорхой хэмжээний бүтээгдэхүүн авах ёстой гэрээтэй. Тэрийг аваад нөөц маань 30 хоног ингээ барай явах ёстой байтал энэ маань ингээл хэрэглээ нэмэгдээл нөөц маань бууралс. Зөө нөгөө нэг бензин тосны чинь асуудал чи юу сүлдээ явж өөрсөө бидний асуудал болохоор боллоо. Бид нар л хөдөө 100 жилийн тэмдэглэж дэшээ их явснаас болж ерөнхийдөө асуудал ингэж үүсэж байгаа маа нэг нөгөө ярихад гэдэг. Би тийг ерөөсөө ингэ гайхаад идэх гоо одоо энэ төрийн том албан тушаалд очисон сайд дарга нарыг тэмүүн газрын дарга нарыг бидний иймэрхүү асуудлуудыг урьдчилж хараад шийдвэрлэж өгөөч гэж бодоод та нарыг бид нэр даргаа гэж сайдаа гэж аваач тавиад тэгээд бид нэр татвараа төлөө та нар бидний авсан татвараас бодлого гаргаад ард иргэдэд эрсдэлд оруулахгүй амьдралд нь саад болохгүйгээр бодлого гаргаж явах хэрэгтэй хүмүүс үстэй. Эргээгээд ингээд бидэртэй асуудлаа тавиад идэв. Тэгээ ийм ажлыг хийж байгаа юм хандлах нь бүр нэг юм сайд дарганых юм сонирн бидгтэй. Бусдаас дандаа ийм асуудлыг хайсан. Та дарган сайд нь бодлого нь гаргаж байгаа хүмүүс үстэй. Та нар л энэ асуудлыг шийдэн штэ. Хэрвээ тийм байсан бол тухайн цаг үед нь харах хэмжээг наавал урд муртаас 8 сараас авчихгүй юу ийдсэн. Тэгээ асуудал бол яг мань дээр тэгээ одоо би яах юм гэдэг. Тэгээ иймэрхүү дарга нарыг энэ тэр чигтэн бүгдийг болиулах хэрэгтэй. Хариуцлага тоосдог болмоор. Тэгээл чадахгүй 2-3 жил дарга хийчихэл баахан мөнгө идчихэл алга болцгоо чинь. Тэг ямар ч хариуцлага байхгүй. Тэг ажлаа хийж чадахгүй байгаа нь төрийн албан төр дахиж томилдгоо дахиж энэ дарга марга сайд дарга хийлэгдэх болох хэрэгтэй. Тэгэл бүр та орцны хандлага та нараас л боллоо гэдэг. Бүр энийг үзэл бүр уур идсэн. Эхлэмээс ажиллаа. Ингэж ажлаа хийж бол ажлаа өг чадахгүй бол угаасаа болох хэрэгтэй шүү дээ. Хинч гоогүй шүү дээ та нарыг бидний дарга бол гэж. За 40,000 дээлийн шоу үргэлжлэж байна. За тэгээд яг энэ хүү асуудал дээр бас нийгмийн сүлжээнд итгэдэг хүмүүс яаж зүгээр явах вэ? Тэгээ манай Үнэн Буа зөв намын дарга Отгонбаатар бас ярьсан нэг бичлэг үзцгээе. Хаа та хүмүүс асуулт асуусан бол ах нь уг нь гайг үлдээ 89 оны. Оо би таныг ах гэж бодсон. Тий. Ахын цог хөгсөн царайтай бол тий.
Нийтөө би наад өөрчлөлтийн чинь юунд дээр насаа ярил би танаас авах байх шүү. Залуу хүн байж битгий нэг тийм хүний өмнөөс хачаач юм яриад заяа. Нэгдүгээр би залуу хүн огт биш. За тэгээд харсан биз. Юу манд дарах чинь 1989 оных юм биш үү? Надаас ганц 2 хон лах юм биш үү? Би ч одоо энэ ах миний мэдхийл баг миний ухаан ороход л дарга байсан. Амар хөгшөө ах юм болов ч үзэж юм залуу хүн байсан юм биш үү? Энэ хүмүүс ч одоо баг 15 16 гасаа нам дарга хийгээ явж тийм шүү те. Тэг яг юм ер нь бол энэ нэг нэгэнтэй харилцахтаа ер нь та гэж дуучвал насны хийж дүү байгаа ч гэсэн харилцаан дээр ер нь та гэж дуучвал зүгээр гэдэг би өмнөх дугаар дээр хэлсэн те мэдлэх болон ухтах ёсон гэдэг мөн энэ дээр адилхан ер нь хин энтэйгээ дуудахтаа нэг чи их гэж хүүзэн сонсогдоод идэг та хэлээс очиж зүгээр гэдэг шүү тэгээд тэр нь зүгээр нөгөө хүндэтгэж байгаа хэлбэр шүү яг ах захих биш байх гэж одоо боддог. 40,000 дээлийн шавар гэлсэж байна. За оюутлогоо сонсгол хийсэн Батнайрамт гишүүн Усын их хурлын намынхаа дарга нарт загнууллаа. Өнөөдөр хурлаар оруулах гэж их юм боллоо. Амаргүй юм бэ. Оруул зовоод охин байхгүй. Тэг ганцаараа нэг шудраг хүн босны уулгаач юм шиг яриха болно шүү. Улсын хурлын хэн шалгалтын тухай хуулийн шинжилсэн найруулгаар явж байгаа анхны хэн шалгах төр хороо бол оюутлогоо дээр байгуулагдсан энэ хэн шалгах төр. Алдаа оноо байхыг үгүйсэхгүй. Гэхдээ хэн шалгах төр хороо хуулийнхаа хүрээнд боломжийнхаа чадлаар бүхнийгээс давуулан биелүүлэх гэж оролцсон. Өнөөдөр хурлаар оруулах гэж их юм боллоо. Амаргүй юм бэ. Яа, манай энэ Батнайрамт гишүүн нөгөө оюутлогын сонсголт хийснээс хойш харц марц энэ яриа мэрэн шал өөр болсон. Тэг уг нь манай ах ュ чинь номын талаар подкаст хийдэг Харвард сургалт төгсөн айгу мундаг залуу шүү дээ. Сүүлдээ яг нэг юм болор цомд орж байгаа юм шиг тийм уянга үгний акцент энэ төр гэдэг хойно нэг айд исчил юм болохоор байгаа даа. Тэг асуудал нэг тийм сүржинтэй хандхаас илүү яг асуудлыг агуулгад оролцож шийдэл гаргах гэж ярилцдаг болохыг хүсэж байна. Тэгээд попрох яах вэ? Эхлээд асуудалтай шийдэл олох хэрэгтэй шүү дарга нараа. Дараагийн сэдв. За Улсын их хурлын дарга Монгол Ардын намын учрал иргэдтэйхээ бизнест нь ачаа дараа болохгүй нэгэн хуулийг батлуулахаар өргөн барьсан байгаа юм. Улсын их хурлын дарга Нэм усрын учрал бий иргэнэ хүнд суртлаас чөлөөлье үзэл санаанд ор нэгдсэн их хурлын гишүүдийн хамт зах зээл дэх төрийн оролцоог бууруулах, аж ахуй нэгжүүд зах зээлд нэвтрэхэд тулгарч байгаа хориг саадаг багасгах, хууль хоорондын давхардал зөрчлийг арилгах, зөвшөөрөл мэдэгдлийн тухай хууль, түүнийг дагалдах хуулийн төслүүдийг санаачны боловсруулж улсын их хурлд өргөн барьлаа. Бизнес эрхлэе, хийж бүтээ, ашиг орлого олъё, амьдралаа өөд татъя гэсэн хүслийг хялсан хүнд суртлаас иргэнэ чөлөөлөх болно. Дугуй, гутал засвар, үсчин, кофе шоп юм уу хүссэн бизнесээ нээхтэй, аймагтаа, дүүрэгтэй, мэдэгдэхтэл хангалттай. За Улаанбаатар хот ер нь Монгол улсад аливаа бизнес шинээр эхлэхэд маш их бичиг баримт бүрдүүлж маш их зөвшөөрөл авдгийг халж зөвхөн та бизнес ашигтай орлоготой бизнес хийхээр бол мэдэгдээд шууд бизнес эхлүүлж болно гэдэг нэртэй хууль санаачилж байгаа юм байна. За үнэхээр энэ хууль батлагдвал нэрээ үнэхээр баяртай байна. Яалчвал нэг дарга цэргээс очиж бичиг авч зөвшөөрөл авах гэсээр байтал нэг бизнес эхлэхсээр байтал 2-3 сарыг бардаг энэхүү байдал халах юм байна гэж өөр хүн хэлж ин заа үнэн бол үнэхээр их баяр хүргэмээр байна. За тэгээд нийтдээ бол 171 тийм зөвшөөрөл байдаг. Тэрнээс 150 гаруй үгийн болохоор ингээд онлайнаар авчдаг. Тэгээд үлдсэн бас нэг 70 гаруй үгийн болохоор ингээд заавал биеэр очиж авдгийг нь халж ерөнхийдөө бол бизнес эхлэхэд төр таныг хамгаалдаг энэхүү хуулийг саналж байгаа юм байна гэж юм. Тэгэхээр Улсын хурлын гишүүд энэхүү хууль дээр бас дэмжиж иргэдтэй бас нүдэ харсан шийдвэрийг дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд тэгэхээр Монгол улс чинь бизнес эхлэх гэдэг чинь бас үнэхээр том шалгуур заавал нэг хүн таньдаг болчих шаардлагатай байдаг. Энэ зүйлүүдийг халж байгаа юм санаачилж байгаа юм байна. Тэгээд энэ хуульд нь амжилт хүсье. 40,000 дээлийн шавар гэлжиж байна. За тэгээ өчигдөрхөн бас гарсан нэг том хэрэг гарлаа. Цэргийн байрны цэргүүдийн нэгийг ингээд зохиод байгаа нэг бичлэг яваад байгаа. Эхлээ өнөр бичлэг хамт үздэг.
Зураг бичлэгээс харахад бол үнэхээр нүд талтарм санагдчихээн. Тэгээд өмнө 7-7 хоног болгоос нэг юм бүүлийцэн хин нэгээ зооцсонд харамтлагсан гэдэг юм зүйл тэр бүр салхай байлаа шүү дээ. Тэгээд олон эрэгтэй хүмүүс байдаг энэ газарт ийм л байдаг штэ энэ тэрэ гэдэг нэг өмнөх ах нар маань ярьдаг. Одоо энэ зүйлээ өөрчлөх хэрэгтэй. Гоё менталитиг нь өөрчилж хүнийг өдөртөхдөө заавал яс маханд нь биштэй ингээд үгээр болон ийм сэтгэл зүгээр нь өдөртдөг юм арга тэр нь манай энэ хүн өдөртөг хүмүүст энэ хичээл сургалтын нормоор санагдаад байт. Тэгээ бүр болохоо байсан цагт л одоо тэр зүйлийг хэрэгэлдэг. Ер нь энэ зүйлээ сонирхолтой. Эзэгэн таарад ингээд буруу газар зогчвол амь насыг нь гэмтэх юм асуудлууд байдаг. Тэгээ зэрэгчлэлтгүй 10 жилийн хүүхдүүд ер нь залуучууд юм зодон зохион нэг гэмтэх зүйлээс нь хол байгаарай. Тэгээд гай газар доороос шүү. Тэгээд мэдхгүй нэг газрын цэгэн дараа зогчвол хүн бүр зөв түлхэхэд хүртэл өчөх боломжтой байдаг гэсэн. Тэгэхээр нэг нэгэндээ хайртай бай, нэг нэгэндээ хүндэлдэг бай залуусаа. Тэгээд ийм юмнаас хол байцгаая гэж 40,000 дэлийн шоу уриалж байна. Дараагийн сэдвийг мөрөдө тоглоомтой холбогдлолтой нэгэн бичлэгийг хамтдаа үзцгээе. Нэг удаа тоглоод за яг тухайн үедээ хэмжээний мөнгө очичлоо гэж бодъё. Тухайн яг мөчөд маш их хэмжээний допамин буюу энгийн үед мэдэрдгээс хэд дахин илүү допамин ялгарна. Бид нэг удаа насаараа амтгүй хоол идэж байгаад нэг удаа маш амттай хоол идсэн юм шиг мэдрэмжийг авдаг гэсэн үг байхгүй юу. Дөнгөд тэр сэтгэл хөдлөлтөй холилдсон тэр дурсамж хүний тэр тархинд шингээд тэр дурсамж үүсээд дараагийн удаа тэрийгэ дахин нөгөө тоглох хийх сэтлийг өгөөд ингээд эндээс ахуулаад цаашаа дондох юмг үүсэх боломжтой эрсдэлтэй байдаг гэсэн. За би өмнөх нэвтрүүлгээ дээр бас зөндөө хэлсэн мөрөдө тоглоом гэдэг бол хүний амьдралыг баалдаг. Энд бол ерөөсөө ялагчин зохион байгуулж байгаа хүмүүсээс өөр ямар ч хүмүүс ялдаггүй гэд хэлжсэн. Тэгээ энэ хүн мөрөдө тоглоомыг тоглосоор байгаа сүултийн сэтгцэн мөрийцэг гэдэг юм эмээх тусдаг гэд бичлэгэн дээр гарч байгааз тэгээд энэ олон улсад болохоор ингээд ярьд юм байл та. Хүн аж аргалыг маш олон зүйлүүдээс авч болдог. Гэр бүлээсээ, хайртай хүнээсээ, за тэгээ өдөр тутмын ажилласаа, за мөн гоё хоол идэхт хүртэлтэй ингээд аж аргалын допамин ингээд өөрсдөө авч идэг. Тэгээ гэтэл ингээд мөрөдө тоглоом тоглоод байхаар хүн зөвхөн мөрөдө тоглоомоос бусад бүх өөр зүйлээс аж аргал авах болчдөг. Зөвхөн мөнгө хожиж ялах гэсэн мэдрэмжийн дээрээс хүн аж аргалын карма авдаг. Тэгээ ийм болчдөг. Тэгээ энэс хамаарч гэр бүлээ алддаг, хайртай бүх зүйлээ алддаг. Тэгээ ийм аюултай зүйлээс ингээд нийтээрээ ингээд хол байгаасаа гэж 40,000 дэлийн шоу уриалж байна. За тэгээ ерөнхийдөө дэлхий дээр ингээд олон улсын судалгаа хараад байхаар хүн ер нь мэдрэмж мөнгө хоёр дээр хизээч шунал нь дуустдаггүй, барагддаггүй. За юу гэсэн үг вэ гэхээр хүн нэг юм гоё мэдрэмж авчвал тэрийг ингээд ахиулахасаа ингэж бодсоор байгаад мөрөдө тоглоомд донтдаг, харт амханд донтдаг, архинд донтдаг. Тэгээ энэ зүйлийг сэтгэл зүгээрээ, сэтгхүүгээрээ ингэж ялан дийлж гардаг. Тэгээ эрдэмтэд судалж байгаад энэ аж аргалтай хүнийг ямар хүнийг аж аргалтай хүн бэ гэж хайж үзээд ингээд судалгаа гаргах байт юм байлээ. За тэрэн дээр юу гэсэн үг хэрэг өдөр болгийнхаа амьдралын процессоос аж аргалыг мэдэрч чаддаг хүн бол энэ дэлхийн хамгийн аж аргалтай хүн гэж ярьдэн мэлээ. Тэр нь юу гэсэн үг хэрэг та хэрвээ нэг тийм одоо амжилтанд хүрэхээр өдөр болгон хичээж байгаа процесс зөвхөн амжилтанд хүрснийхаа дараа аж аргалыг мэдэрвш өдөр болгоны хичээж байгаа байхгүй байгаа олж байгаа зарим үедээ ингээд алдж байгаа энэ зүйлүүд дээр эсээ кайф авч суралцж өдөр болгон дээрээ жаргалтай өнгөрүүлдэг хүмүүс энэ дэлхийн хамгийн жаргалтай хүмүүс гэсэн. Тэгээд манайхаа хүний амьдрал богинохон тэгэхээр аль болох өдөр болгодоо жаргалтай өдөр болгон амьдралаас кайф авч амьдарцгаараа 40,000 дэлийн шоу. 40,000 дэлийн шоу үргэлжлэж байна. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд маш гоё эрэг мэдээгээр дуусгая. Эхлээ бөөнөр хамтдаа бичлэгээ үздэг. За намайг Дашны Мэний баяр гэдэг. Одоо 5 дахь жилдээ атосны жолоочоор ажиллаж байна. Өдөр гээд явж байхад янз янзын хүн орж ирдэг байхгүй. Одоо жоо халагч юм уу, ууртай ч юм уу тийм хүмүүс орж ирэн жоо стресссэн янз янзын хүмүүс орж ирж байгаа. Тэгээд орж иргэн гутал одоо би дотор өөрөө тэгж бодсон шүү дээ. За манай атосыг хараад стресс нь тайлбарлах болов. Тэгээд жоо байж байгаа амар уцаар яриад инээж хөрөөд буугаал юм шүү дээ. Ер нь хүмүүсийн орж ирээд ямар орж ирсэн үү тэгээд буцаа буухтаа буудлын буухтаа их сэтгэл хангамжтай тэгэл дэжгүй одоо стресс найлагдаад бууж ирээд их гэж ойлгосон шүү дээ. Яа өнөхөр тасархаа гоц би энэ бичлэгийг үзээд амар их баярлсан. Тэгээд ямар гоё юм бэ. Ажилдаа ямар гоё өөр юмсыг хандд юм бэ. Тэгээд маш олон хүний өглөө болоо оройг ингээд гэрэл нэмж байгаа. Тэгээд энэ бүүдгэр маш их асуудалтай байгаа Улаанбаатар хотод ийм гоё гэрэл түгэж байгаа энэ хахад
хувьдаас үнэхээр респект та бол үнэхээр Монголын тэгээд тэр дамаа Улаанбаатар хотын соёлтой иргэн Улаанбаатар хотын үнэхээр супер иргэн байлаа. Тэгээд манай сайд арга нарын хажууд бол ажилдаа маш гоё хандж байгаа, өөрөмсөг хандаж. Тэгээд жижигхэн асуудалтай ажилтдаг ч гэсэн энэхээр асуудлуудыг өөрийнхөө ингээд сайжруулах, гэрэлт өгөөж чадж байгаа. Нэвтрүүлгийн зүгээс маш их баярлалаа гэж хэлье да. Тэгээд ийм гоё хүмүүс байдаг учраас энэ хотод Улаанбаатар Монгол хотод бас гэрэл юмж байгаа байдаг баха. Тэгээд 40 мянгат Daily Show байлаа. Дараагийн нэвтрүүлгээр эргээ уулзцгаая.